Шотыг 2028 он гэхэд метротой болгохоор зорж байна. Энэ ажлын хүрээнд өнгөрсөн 2 дугаар сард метро барих төслийн зөвлөг үйлчилгээ үзүүлэх олон улсын нээлттэй тендерийн шалгаруулалтыг зарлсан. 1-р шатны тендер шалгаруулалт өнөөдөр хаагдлаа. Тендерт оролцохоор 11 улсын 20 компани бүртгүүлсэн байна. Уг компанийн техникийн шийдлийг судалж 2 дугаар шатны сонгон шалгаруулалтыг эхлүүлэх юм байна. Өнөөдөр үндгээний хороо хуралдана. Маргааш нөгөөдөр ажиллаа. Бид нар 25-ны өдөр гэхэд 2-р үе шатанд зөвхөн энэ 20 компанид PMC-ийн урлагыг хөргүүлнэ. За PMC-ийн урлаг хөргүүлээд бид нар Монгол улсын худалдаа хуулийн заасны дагуу ажлын 20-с доошгүй хоногийн хугацаатай одоо тендер сонгож шалгуулалттай ажлыг явуулна. Энэ ажлын 20-с 25-наас хойш ажлын 20-с доошгүй хоног тоологдоод энэний дараа одоо 2-р үе шатны одоо төгсгөл буюу сонгож шалгуулалтанд энэ 20 компаниас нэг компани нь Улаанбаатар метроны төслийн зөвлөх үйлчилгээний багаар сонгож шалгарна. Энэ метроны төслийг ямар нэгэн улс төртө ямар нэгэн улс төрийн сонгуультай бүх хутгаас энэ мэдээж хэрэг бидний хувьд урд өмнө хизээч хийж байгаагүй юм том бүтээн байгуулалтын ажлыг зориг гаргаад нийслэл Улаанбаатар хотын өнөөгийн удирдлагын багууд бүх тооцоо судалгаагаа хийгээд санхүүжилтийнхээ график төлөвлөгөөг гаргаад ингээд явж байгаа. Энэ ондоо бид нар одоо том зорилт бол инженерингийн ажлуудаа хийж дуусгах. За мөн бүтээн байгуулалтын томоохон техник тоног төхөөрөмжүүдэд оруулж ирэх гэсэн ийм одоо шахуу давчуу цаг хугацаатай уралдаж явж байгаа гэдгийг бас та бүхэнд хэлье. За тэгвэл метроны замыг амгалангаас тол